Тэгэхэд нэг тоглоомоор болж байгаад баяртай бай. Энэ удаа би энэ зомбитой тоглоом тоглоно. Одоо ингээ орж ин би нэг энийг тоглоод үзсэн байгаа. Би энийг бүр өмнө тоглож исэн. Энэ зомбитой нэг хүн тоглож болно, хоёулаа тоглож болно. Нэг хүн тэрнтэй яваад ингээ хүмүүстэй заяа. Тэнгүүтлээ энэ тоглоом чи өөрөөсөө гэсэн чадвартай. Нинжа шүрхээ шидэн, хурдан зодно. Энэ эмэгтэй хүн эмчлэн, энэ гарнатар дээр нь энэ гарнатар дээр нь би нинжагаар тоглоно. Яагаад гэвэл би нинжаг нилээ сайн хөгжүүлсэн. Одоо би үе явъя гэж бодож байгаа. Одоо ингээд өөрөө апнаа дээр дайрна заяа. Дээдэлт нэг хоёр skill байгаа. Энэ хоёр skill ийг тайлбарлаад өгье. Эхний skill нь гурван тал руугаа шүрхээ шидэнэ. Дараагийн skill нь энэ катанагоор амар хурдан дайраад байна. Би энэ саяны дээр катанагоор хурдан дайрдаг skill ийг ийм болгоцсон юм. Энэ дайрах болгонд тусаа нөхнө гээд зөвхөн энэ skill ээ дарж иж тэгэж хэдэн зомби алаад гэлээ вэ? 30 зомби алаад нэг алмаз өгөн заяа. 30 зомби алаад. Манай компьютер амар сайн тоглож шít. Тэр бүр амар их цустай заяа. Гэхдээ үхдэг. Гэхдээ амар их цустай. Үйд уусах болгонд ийм цус нөхөгдөг. Цус нөхдөг юм ээ. Ингэдэг байхгүй. Хэрэг үхэх юм бол үхээд тэгээд нөгөө хүн чинь чамайг авраад энэ үеийг дуусгах юм бол чи буцаа дөрөв цустай амьлна. Харуулъя заяа би одоо skill ийн дарж. Тэгээ ингээ гурван тал руу шүрхээ шидэж байгаа. Энийгээ дарвал ингээ дээр skill гарч ирээ. Би ингээ чавчаал яваад байна. Харуулж жоохон аргачихгүй байж магадгүй за аргачлаадах юм. Одоо ингээ ил дээрээ л байна. Эргэлдүүлээ ил дээрээ л. За 170. Энэ өөрөө нинжа чи энэ ямар буу мó аваад хэрэггүй дан энэ хаалтаа тавиал байж хаад юм болоо. Угаасаа өөрт нь хамгийн таардаг зэвсэг нь энэ катано. Одоо нөгөө талаас гарч ирнэ бас. Айтай. Айл эзэн хүрээд ирлээ шүү. Энэ манай хиймэл оюу минь манай компьютер шүү дээ. Амар уудч удаж бүр энэ бууга авдаг зөө. Бүр өнгөрснийхэн дараа бууга авдаг. Одоо энэ дээр энийг ашиглалаа. Бүр гээл дээрээ явчих. Энэ ага миний энэ компьютер дайрж байна, буудаж байна. Нөгөө талбар сэтэрлээ. Дээрээ дүн дүн дүн. Хэдэж штэ өстэй. Энэ дээр нэг улаан нэг цусцаа нэг катана гарч иж байгаа. Тэрний яадаг вэ гэж мэдэн штэ. Ингээд амар муу зомбинуудыг ганцхан цохилтоор устгах байгаа гэсэн үг заяа. Хэдэн үеийн магадaltaй чилээд нэг устгадээ. Чи энэ талаа авчи, би нөгөө талаа уучлаа. Нэг тусалчих. Нэрээ энэ манай энэ компьютер бүр амар тэнэг. За тэнэгч гэж яад юм те. Ерөө энэ нэг тал дээрээ зогсож яахгүй дандаа намайг дагаа яваад юм. Одоо энэ тал руу бууж байгаа дээшээ өрөөд ирэл намайг дагаад түгээд. Хээ. Би ингэх ёстой байдаг байхгүй юу? Би эхлээд нэг талынхаа зомбинуудын багасгаад энэ хүндээ өгчин зөө. Энэ компьютертоо тэнгүүтлээ нөгөө талруу очиад их зомбинуудаа алаа ичдэг. Яа, өглөө. Алаал явж байгаа зү зүгээр дунд нь эргэлж шít. Одоо би хардаа би ингээд миний цусыг хардаа нөхтөөд байгаа зү ингээд дайрах болгонд нөхтөөд. Тэгээ миний цус бараг дүүрэн болчихлоо ш буцаад. Тэр бараг л дүүрэн болчихлоо. Зүрхэнээс идэрээ. Аа, миний дайрдаг skill дуусчихлаа. Тэгээ миний эд нэг секунд яваад байгаа саяны миний дарсан skill дээр тэр skill нь штэ. Үгүй шүрхэн биш шүү, шүрхэн биш. Шүрхэний одоо уншсан байгаа. Энэ skill нь штэ. Би хэр их энэ skill ээ дараа зомби хядан төдий чинээ энэ skill ийн хугацаа нь хурдан болно гэхүү дээ. Тэгээ 30 секунд унших ёстой байвал нэг 25 ч юм уу. Бүгдэн зомбинууд гараад ирлээ шүү дээ. Аа, аллаа энэ амар муухай дэмжил. Аа, аллаа дахиад. Дараараа, устгараа. Нэрээ манай компьютер бүр амар дэмжтэй байхгүй юу? Амар дэмжтэй. Харин би шүү дээ ингээд юмыг олноор нь устгах чаддیں۔ Энэ компьютертоо энэ зөвхөн энэ томуудыг үлдээчихээр болчтой. Одоо энэ томыг алдсан. Би одоо нөгөө талаар зомбинууд төвлөрсөн юм шүү. Одоогоор би 521 зомби алж. Удалгүй бүр булчинтай зомби гараад ирж байна зөө. Нэрээ энэ тоглоомыг хөгжүүлэгчд нь орхисон юм байлээ. Хайцсан юм байлээ. Тийм болохоор ямар нэгэн авьтаад гарахгүй гэсэн үг зөө. Нэг зэгээрээ байж шинэ жилийн авьтаад гарахгүй, хайлвны авьтаад гарахгүй, шинэ оны авьтаад гарахгүй, ямар ч авьтаад гарахгүй хөгжүүлэгчд нь орхисон. Тийм болохоор энэ Google дээр л байгаа зөө. Play Store дээр байхгүй шүү. Алж штэ хин бэ? Оо, буугаа сайжруулсан юм штэ. Тэр өстө хөдлүүлэхгүй штэ. За би бас туслая даа. Оо, бүдүүн зомбиг гараад ирсэн. Одоо харж заяа энэ өөрөө алчихна. Тэр ингээд алчиж байгаа зү амар дэмжиж байгаа. Би хийсэн бол одоо ингээл миний цуц амар явж байгаа шүү дээ. Энэ тоглоомыг нэрээ би хайгаад олоогүй шүү дээ. Арай гэж юм олсон шүү дээ. Нэр намайг бичлэгт бичлэг оруулахгүй байгаа дуучлаарай. Ингээ би асуудалтай байгаа байхгүй юу? Тэгээ баахан гэр орны ажил, сургууль, соёл гээл. Тэгээд та нарын түрүү өнгөрсөн цагаан сараар сайхан энэ айл исэн үү, амарсан уу? Та нар хэр их мөнгө цуглуулсан? Би л ав 60 мянгаас цуглуулсан. Цуглуулсан 60 мянга. Замын төглөрчлөө шүү. Дараараа дараараа. Damage байгаа power attack. Уучлаарай, дөнгөсөө ингээд манай дүү үрж ирсэн байхгүй юу? Дүү үрж ирээ. Тэгээд энэ тоглоомоо power slot дээр өгсөн шүү дээ. Тэгсэн чинь хэсэг байжснаа гарчиж. За, ямар ч тач бичлэнээр ерөө энэ хүмүүсийн чадварын тайлбарлаад тэгэл дуусгая да. За, энэний чадварыг үзүүлье. Энэний чадвар нь, эхний чадвар нь бол гарнаас шиднэ. Тэгэхээр ингээд том дэлбэр үүсэн. Харин энийг ашиглавал илүү damage тэй, илүү хурдан будна. За, энэ эмчлэгч охины хувьд штэ би нэг чадвар авсан байгаа зөө. Энэ охинд энэ дээрээ дарвал энэ эсрэг талын өөрийнхөө үнийг эмчлэн заяа. Тэгээд энэ дээрээ дарвал штэ энэ ногоон өнгөтэй юм дээрээ дар хол шиднэ. Ингээд хол шидээд эдний компьютер байгаа чинь компьютерийн дүрээр тоглож явдгүй штэ. За, хэрэг та нар таалагдсан бол like болон sub аа дараарай. За, bye bye. Enjoy.